Би Улсын Багшийн Дээд Сургуулийн Зураг хөтөлбөрийн ангийн 1965 он төгссөн. Тэгээд төгсөөд урчууд дэвлийн хорооны томилтоор урчууд дэвлийн хороон дээр очисон. Хөдөө томилж байна. Уул нь бол анх бол хөвсгөлийн 10 жилд хуваарлагдсан. Тэгээд урчууд дэвлийн хорооны томилтоор би урчууд дэвлийн хороонд очив. Одоо би 58 дахь жилдээ явж байна. Урчууд дэвлийн хорооны босхийг алхаад. Би одоо урчууд дэвлийн хороонд анх ажиллаад миний хамгийн анхны үтэл бол борооны дараа 1968 онд хийсэн. Тэгээд дараа нь бол Монгол Транс Фронтд гэдэг зургууд биелдэ. Тэгээд түүх хувьсгалын сэдвтэй зургууд бол байдаг. Би голд нь бол ард түмний аж амьдралыг өөрийнхөө уран бүтээлд тусгаад мөн тэр аж амьдралыг бол өөрийн дүрслэлээр шок хошин байдлаар илэрхийлэхийг их хүсдэг хүн. Тийм учраас бол би миний бүтээлүүд бол ахын сэдвтэй бөгөөд түүхийн сэдвтэй бүтээлүүд одоо би миний бүтээлүүд бол ер нь 1000 гаруй бүтээлүүд байна л да. А уран зургийн галерейд бол нэг 200 гаад бүтээл байгаа. Би бол уран бүтээлээ социализмын үед хийхдээ бол Эрдэнэт, Багнуур бүтээн байгуулалтын тухай хийж байсан. Сүүлийн үед бол аж амьдралын тухай хийж байсан. Хөдөө оюутнууд, аж ахуй сангийн аж ахуй сүүлийн одоо 20-р жилд бол 1991 оноос хойш бол би шашны Улаанбаатарын түүхэн сэдвтэ их орж хийсэн. Одоо би 30 гаруй жил ажиллаж байна. Энэ хугацаанд бол би Монголын өмнөх зууны аж амьдрал, их хүрээний аж амьдралыг түүхийн бодит үнээр сурвалж тэр мөрөөр уран бүтээлүүдэд хийж байна да.